За, бид хоёр Стамбул хотын төвд Мигрон гэдэг нэртэй буудалд буулаа. Хуучны нарийнхан гудамжнуудын дунд байрладаг жижигхэн хямдхан буудал. За, байршил бол төгс гэж хэлж болно. Харин тав тухын хувьд гэх юм, мэдээж 4-5 одтой зочид буудлуудтай зүүрлэх боломжгүй гэдэг нь ойлгомжтой юм. За, өрөөний дотоод байдал. За, энэ харагдаж байгаа ус буцлагчийг гуйж авч бид нар хэрэглэж байгаа. Өрөөнд нь бол ус буцлагч аяга байдаггүй юм билээ. Гэхдээ үнэндээ тохирсон цэвэрхэн хөөрхөн жижигхэн буудал. Та хэрвээ мөнгөө хямная гэж хүсэж байгаа бол та Booking.com дээрээс захиалж энэ буудлыг авч болно. За, бид хоёрын аяллын хугацаанд найдвартай хурдан нийтээр хангаж байгаа Global Data SIM-д баярлалаа гэж хэлье.